Орчлон дэлхийн түүхэн дахин давтагдашгүй сод гайхамшгуудын ноён оргил гагцхүү бурхны бүтээл баймаар сэтгэл татаж нүд баясгах эд шидийг хүн төрлөختөн тэр дундаан барилгачин хүн цогцлоожээ. Ингүй их тал, элсэн цөл, далай тэнгис, үйлс шөргөм тэнгэрийн уудамд уран барилгачдын цогцлоосон үлгэрийн гайхамшгууд биелэн олон сүндэрлэж, он цагийн онцгой мэт гайхамшигт түүхийг өнөө цагт мөнхлөн үлдээсэн юм. Хүний гараар бүтсэн Гизагийн агуй пирамид, манай эртний өмнөх 3 дугаар зууны хятадын цагаан хэрэм, Тажмахал, эртний Ромын үеийн задгай театр буюу Колизей, барилгын гайхамшиг дэлхий дахны шинжлэх ухааны хөгжил урлаг соёлын тэргүүлэгч шүтлэг залбирлын төв аж амжирал аз жаргал бүхний эхлэл болсон юм. Эх орныхон уудам их тал дээр айх өргөө цагаан гэрээс орчин үеийн хас цагаан ор цөндөрлүүлсэн Монголын эрв алдарт барилгачдын суузал тэнгэр баганцсан их барилгын самхагаас томон олны бахархалтай төрөлсөн хүндлэлтэй түүх соёлын шастар дүүрэн хөгжиж байна. Тэгш ярай хорооллын игнэш шат бүрээс эрдмийн их өргөө сургууль цэцэрлэгийн танхимаас эрүүлийн хэм манаа эмнэлэг соёлын барилгаас инх цагийн бүтээн байгуулагч эрд цэргийн хөлснөөс барилгачин хүний алдар бадарч барилгачин хүний бахархал барилгачин хүний сэтгэл үе үеийн барилгачдын ажил хөдөлмөрийн төрлөг далайн давлгаа мэт өндрөөс өндөрт цуурайтж байна. Бурхан хүнийг бүтээсэн, бусдын барилгачид бүтээсэн гэдэг үг юутай үнэн бэ?